За энэ хэсэгтээ бид өнөөдрийн ээлжид зочинтойгоо ярилцаад бэлэн болсон байна. Даваа гаргийн өглөө бүр эрчүүдийн нааш анхаарлаа хандуулаарай. Эрчүүдийн бас эрүүл мэндтэй холбоотой мэдээлүүдийг өгөхөөр за бид хүн эрчүүдтэй эрэгтэйчүүдийн эмч амгаах ухааны доктор Насламаа эмчиг хүрсэн байна. Өглөө нэм сайхан амруу та. Өглөө нэм энэ сайхан амруу. Сайхан амрлаа. Дахин уулзч байгаадаа таатай байна. Харин би ч гэсэн таатай байна. Бид нэр эргээд эрэгтэйчүүдийнхаа эрүүл мэндийн талаар иргэн дахин мэдээллүүдээ сануулах, дахин шин мэдээллүүдээр баяжуулах бас цаг болсон гэж бодож байгаа. Би сая бас яг дан эрчүүдгээд арай жоохон буруу ташаа мэдээл өгчлөө шүү. Ягаад гэвэл магадгүй эхнэрүүд маань анхаарал тавих хэрэгтэй. А нөгөө талаар энэ шин бүр нэраа хүүхдээс бүр эрэгтэй хүүхдээс эхэлж байгаа учраас ээж нар маань бас анхаарал хандуулах хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Тэгээд эрэгтэйчүүдийн эрүүл мэнд гэхэлэр ерөөсөө энэ маань гэр бүлийн бүх гишүүдэд хамаатай. Ягаад гэхэлэр бид нэр эрэгтэйчүүдийнхээ эрүүл мэндийн даваа гаргийн өглөөний одоо 10 минутыг бүх насны эрэгтэйчүүдэд зориулсан эрэгтэйчүүдийн нөхөрчүүдтэй холбоотой мэдээллээр одоо хүмүүстэй хүргэе гэж бодож байгаа. Тий. За тэгэхээр эн чинь бүр бүгд лаашаа анхаарлаа хандуулаарай. Маш хэрэгтэй мэдээллүүдийг өгөх болно. Өнөөдрийн хувьд хэм бол эрчүүдийн бас нөхөн үржихүйн талаар мэдээлэл өгөх байна. Өнөөдөр ерөнхий байдлаар нь нас насны эрэгтэйчүүдийн одоо эрэгтэйчүүдийн гэхэлэр одоо бага насны нэра хүүхэд хүртэл орхоно. Мэндэлснээс нь ахуулаад гэсэн. Мэндэлснээс нь ахуулаа та хүүтэй болсон бол юу анхаарах хэвээ? Аль насанд ямар нөхөн үржихүйн эмгэг илүү тохиолддог вэ гэдэг талаар бид нэр ярих гэж байна. Тэгэхээр бидний хамрах сэдв мэн дөнгөж төрж байгаа нэраагаас эхлүүлээд насан өндөр болсон өвөө хүртэл одоо бидний энэ ярих сэдв мэн хамаарна гэсэн үг. Тэгэхээр ер нь та бас ингэж хэлэхэд ихтэй эмэгтэй хүмүүсийн хувьд гэх юм бол хүүсийн ялгаанаас ахуулаад бидний одоо тулах зүйлс маань тохиолдох зүйлс маань харилцаа эдлгүү тийс өөр зүйл гэсэн үг тийм. Яг уу. Тэгэхээр мэдээж ерөнхий эрүүл мэндийн хувьд ойролцоочих гэсэн эрэгтэй хүний онцлогтой холбоотой, эрэгтэй хүний антомтой холбоотой ялангуяа хамгийн ялгаатай эрх хүүсийн ялгаа гэдэг нь нөхөн үрчүү талтай байгаа шүү дээ. Түүнээс илүү бүр доктор эрэгтэн хэрхэн бусад эрэгтнүүд бол адилхан байгаа. А тэгэхээр бид нар эрэгтэйчүүдийн хувьд юу алддаг вэ? Юу анхаарахгүй орхидог вэ гэдгийг л хүмүүсийн анхааралд авчрахыг хүссэн. За тэгэхээр бид нар өнөөдрийнхөө яриаг болохоор одоо дөнгөж та хэрвээ хүүтэй болоод одоо хүүтэй боллоо танаа гэр шинэ хүн мэндэллээ гэж бодоход ээж аав нар юу анхаарах хэрэгтэй вэ гэдгийг бол нэгдүгээрт ярьж эхлэе. Дөнгөж төрсөн нэра хүүхдийн төмсөг хоёр хуухнагта одоо буусан байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр энийг анзаарахгүйгээр төмсгөн дээр цавин даа өшөө бүр хөвлөдөө явж явах тохиолдлууд маш их байдаг учраас та хоёр талын төмсгөн хуухнагта бууж үгүй юу гэдгийг нэгдүгээрт анхаарах хэрэгтэй. Хоёрдугаар татгшоогоо ингээд бүр орцсон байна гэсэн үг үү? Тий, зарим хүүхдээ бүрэн гарч ирч чатаагүй. Төмсгэнд одоо төмсгэн хуухнагныхаа тэр хуухнаг гэдэг нь одоо хоёр төмсгийг агуулдаг арьсан юм уут гэдэг шүү дээ. Тэр уутан дотроо байна уу гэдгийг нь анхаарч тэмтрэх хэрэгтэй ахын дээ. Энэ бол их үедээ эмчлэгдэх боломжтой гэсэн үг үү? Тий, энийг аль болох бага насанд нь илрүүлээ. Төмсг хэрвээ буугаагүй ахын бол доош нь буулгах мэс заслыг эрт хийлгэх тусмаа ирээдүйд энэ хүүхдийг өргөдөлтэй болохоос бэлгийн хөгжлийн дутуу хөгжлөөс төмсгний хортой авдар үсгэс сэргийлдэг. За өстө хамгийн түрүүнд маш анхаарах хэрэгтэй зүйл шүү. За дараагийн нэг асуудал болохоор эрэгтэй хүүхдийн шийдэг сүв зөв газраа байрлаж юу гэдгийг бас мэдэх ёстой. Яг тэгэхээр зарим хүүхдийн одоо шадын толгойн хэсэгтээ биш шээсний сүв нь бүр шадын доод хэсэгтээ эсвэл бүр хэрзэн даа ч юм уу эсвэл дээд талд нь одоо шадынхоо дээд хэсэгт эсвэл бүр давсагтайгаа ойрхонч гэдэг юм уу ийм шээсний сүвний гаж байрлалын одоо эмгэг бол бас тохиолддог тийм бас ховор бас биш байх нь тэгэхээр энийг бас анзаарч харах хэрэгтэй. Яагаад тэгэхээр анх одоо ээж аа болж байгаа хүмүүс бол бас мэдэхгүй гэж магадгүй шүү дээ. Тийм. Анзаарсан ч хаана идгийг нь мэдэхгүй гэж магадгүй. Гэтэл ямар ч хэлсэн одоо том өнөгтэй адилхан бэлгэрхтний шодоо хэсгийн одоо толгоо яг төв хэсэгт нь байрлсан байх хэвээр. А доор нь юм уу, дээр нь ч юм уу эсвэл доошоогоо шийж байгаа ийм байдал бол бас хэвэн биш байх нэ. Шийсэн сүвний гажиг. Энэ юунаас болд юм бэ? За, энэ бол бас л одоо нэг удмын нэг төрлийн эмгэг бэлгийн одоо эд эрэгтэн хөгжих явцад гарсан одоо хөгжлийн гажиг гэж үздэг. За дараагийн нэг асуудал болохоор хоёр талын хуухныг нь ижилхэн байна уугүй юу гэдгийг анзаарах хэрэгтэй. Яг тэгэхээр нэра хүүхдэд нэг хүртэл насны хүүхдэд төмсгний устдах гэдэг юм эмгэг бол бас их тохиолддог. Тэгэхээр төмсг устдах буюу гидроцел гэж ярьдаг эмгэгийн хэлэн. Тэгэхээр тэр төмсг устдах гэдэг нь энгийн хүний нүдэнд харагдах нь хуухныгийнх нь хэмжээ том жижиг байх нь вэ. Нэг нь бол одоо хит ихцэлхийсэн дотор устай юм шиг ийм анзаарахдах юм бол та бөөрний мэс заслын эмч боёо одоо урлаг гэж ярддаг энэ мэрэгчлийн эмчэд хандаарэ гэж хэлмээр байна. За ялангуяа бага насны бүр дөнгөж нэраа
Эндсэн хүүхдийн хувьд бол яг энэ гурван шинжилгээг анхаарах хэрэгтэй. Аха. За. Дараа за цэцэрлэгийн насны хүүхдэд ямар асуудал илүү их түгээмэл тохиолддог вэ гэвэл нэгдүгээрт орондоо ихшээдэг. За шээсэн сүв өрөвсдөг. Төмсөг бас буугаагүй байх гэсэн энэ эмгэг илүү их түгээмэл тохиолддог. Сайхан цахим уцаар нэг ийм зүйл гарч ирсэн нөгөө шүн ингээ зүүдэлж байхдаа яг 0 орч нэг зүүдлэл бол өглөө яг орондоо шийдсэн гэдэг. Ялангуяа цэцэрлэгийн наснд бол хүүхдүүдэд маш их тохиолддог зүйл байгаа тийм. Тэгэхээр 0 орж ийн гэж орондоо шийхэс одоо энэ бол нөгөө төрөлхийн нугасны зарим одоо эмгэгээс бас болж болдог. Аа зарим нь бол одоо нөгөө шээсэн сүвний өрөвслөөс бас болж болох нь байна. Аа зарим нь бол маш энгийн буюу унтахаа өмнө хэрвээ хүүхэд чих юм уугаад байх юм бол мэдээж шүн орондоо шихэх нь шүү дээ. Тэгэхээр энэ дээр ямар ямар асуудлуудыг хэрхэн яаж анхаарах вэ гэдгийг дараагийн нэвтрүүлэг болгоноор бид нар илүү дэлгэрэнгүй юуг анхаарах уу, яаж сэргийлэх үү гэдэг талаас нь бас ярих нь байна. Аа та ерөнхийдөө өнөөдөр бол бүх насны хүмүүс тулгардаг зүйлүүд юм байдаг. Ерөнхийд нь тийм өнөөдөр гэж яриа гэж атсан. За. За. Сургуулийн насны хүүхэд. За сургуулийн насны хүүхдийн хувьд болохоор өөрсдийнх нь нөгөө онцлогтой холбоотой хүүхэд маань сахилгахгүй хөдөлгөөнтэй байдаг шүү дээ. Энтэй холбоотой маш их. Одоо 15 насны үед бол яг л бас октод үддэг л үе байсан байх. Тэг. Тэгэхээр нөгөө бэлгийн хөгжил энэ насандаа бас явагдаж байна уу гэдгийг бас анхаарах хэрэгтэй байна. Зарим хүний одоо зарим хүүхдийн бэлгийн хөгжил хоцрох энэ бол заримдаа эцэг эхтэн хүүхдээ том болоод л ахлаэр том болж ийн хичээлдээ явж ийн гэдгийг л анзаарахаас биш бэлгийн хөгжил насанд эхэлж ийн үү гэдгийг анзаарахгүй хит оройтой жимлэгт бас ирдэг тохиолдол байдаг. За нөгөө бас нэг асуудал болохоор төмсөгний судасны өргөсөлт үүсэх энэ эмгэг бол одоо энэ сургуулийн дунд насанд эхлэв. Анзаар гэдэж эхэлдэг байна. Тэрийг ихэнхдээ анзаархаараа одоо спортоос болоод ч гэдэг юм уу, хитэс одоо гимтлээс ч гэдэг юм уу болоод миний судас юм өргөн болчлоо гэдэг ийм асуудал гарч ирдэг. Энэ ирээдүйд бас төмсөгний хөгжилт дээрэс нь одоо аа болох уу болохгүй юу гэдэг асуудалтай бас холбогдож ирдэг учраас энийг сургуулийн насны хүүхдэд анхаарч явах хэрэгтэй байна. Оо энэ бүр өөртөө маш чухал зүйл байна. Тэр чинь хорвоод төр чинь мэдээж үрүүд маа үлдэгч л ирж байгаа. Тэгэхээр бид нэр хоцорсон хойно биш аль болохоор багаас нь хэрхэн яаж уртчлан сэргийлэх вэ гэдгийг л хүмүүст мэдээлэл өргөх гээд байгаа тийм мэдээлэл байхгүйгаас хүмүүс хоцордог. За дараа нь залуу нас тийм ээ. За залуу нас гэдэг маань одоо хүмүүс гэр бүлтэй болдог, хань ижилтэй болдог тийм. Тэгэхээр энэ үед бэлгийн харьцаанд орох асуудал бол хэвийн үзэгдэл боловч бэлгийн замын халдвараас сэргийлэх талын мэдлэг нэгдүгээрт байдаггүй. Хоёрдугаарт халдвар авцсан байлаа гэхэд хаашаа хандах вэ гэдгээ мэдэхгүй, ямар шинж илэрх вэ? Дээрэс нь энэ одоо хэрхэн хамгаалах уу, хэдэн төрлийн өвчин байдаг вэ гэдэг талаар хэрхэн оншилж имчилдэг талаар бид нэр ярина. А мэдээч хэрэг бид нэр энэ дээр имчилгээг бол ярихгүй. Яагаад тэгэхээр мэрэгжлийн эмчид очиж зөв имчилгээ хийх ёстой болохоос ш. Хүмүүсийн дунд хамгийн их түгээмэл байгаа бэлгийн замын өвчнүүд гээд хүмүүс ам дамжсан имчилгээ хийдэг. Энэ тэр нь эргээд эмэн төсвөртэй нянгийн одоо омог үүсгээд эргээд имчилэгдэхгүй байдалд маш их хүргэж байгаа. Түл яг эрчүүдийн хувьд бол бас энэ дэр маш анзаарахгүй болохгүй юм байна. Тийм. За дахиад дараагийн нэг асуудал болохоор сэтгэл зүйн шалтгаантай хөвчрөлтийн асуудал энэ залуу насны эрэгтэйчүүдэд банк биш ч гэсэн тохиолдож болдгоо хэрхэн юунаас вэ гэдэг талаар бид нар бас ярих нь байна. За хосууд одоо хүүхдтэй болох гээд хэрвээ одоо оролдоод хэрвээ ямар нэгэн байдлаар үргүүлдэлтэй байх юм бол юунаас шалтгааллах уу, хизээ эмчэд андах уу гэдэг талаар бас бид нар залуу насны эрэгтэйчүүдийн сэдвэр дэлгэрүүлж ярилцах нь байна. За мөн төрөв болчирхан өрөвсөл энэ наснд бас их тохиолддог. За эрэгтэй хүний бэлгийн даавар их өндөр байдагтай холбоотой залуу нас ялангуяа өсвөр насн дээр осол гэмтэл гэдэг үг яагаад гарч ирээд юм гэвэл эрэгтэйчүүдийн зан авиртай холбоотой гарч ирдэг. Энэ нь бэлгийн даавартай холбоотой байдаг. Яагаад тэгэхээр бэлгийн даавар буюу андрогийн өндөр байхад өөртөө уцаартай байдаг. Аа тэгээд өшөө дээрэс нь энэ дээр булчингийн мас нөлөөтэй эмүүд булчин томруултыг бэлтэмлүүдийг одоо залуучуудад хэрэгждэг болсон тийм. Тэгэхээр энэ бас эргээд бас осол гэмтэл бас түлхдэг. Хүний уур уцаарыг нэмэгдүүлж өгдөг бахан байна. Аа тэгээд эргээд энэ маань бас нөхөрчүүд бас сөрөг нөлөөтэй илэгний талаасаа бас сөрөг нөлөөтэй энийг хэрхэн яаж сэргийлэх вэ гэдэг талаар бид нар залуу насны эрэгтэйчүүдийн асуудал төр дэлгэрэнгүй ярина. Одоо ялангуяа бие бялдраа хөгжүүлэх төвүүд ч юм уу те яг иймэрхүү газруудаар маш их залуучууд хичээж байгаа. Тэгээд бэлтэмлүүдийг хэрэгжүүлж байгаа. Тийм тэгэхээр энэ маань одоо өөр чинь үнэхээр хэрэгтэй юм уу, хэрэггүй юм уу, хэрэгтэй бол хэрхэн яаж хэрэглэх юм гэдэг талаар энийг дэлгэрэнгүй мэдээлэл өгнө. Ялангуяа орчин үеийн залуучууд бол маш хэрэгтэй мэдээлэл шүү те. За тэгээд дунд насны эрэгтэйчүүдийн талаар
ямар асуудал төгөөмөл байдгүй гэхээр за хөвчрөлтийн асуудал, бэлгийн үйл ажиллагааны хямралтын асуудал. За дээрэс нь эрэгтэйчүүдэд хүйсийн холбоотой бүрний чулуу эмэгтэйчүүдээс илүү хөөсдөг. Яагаад вэ гэдэг талаар ярих нь байна. За зүрх судасны эмгэг нөхөн үрчүүдтэй хэрхэн яагаад холбоотой болчихв те? Таргалалт яагаад бас эрэгтэйчүүдийн нөхөн үрчүүдтэй бэлгийн амьдралтай нь ямар холбоотой байна? Шодон арьс язрах гэсэн юм түгээмэл байдаг. Эдгээр эмгэгүүдийг эрэгтэйчүүд мэддэггүй учраас арьсныхаа асуудлыг одоо жишээ нь маш ингээнер ч юм уу өөрийгөө одоо миний нарийн цэвэртэй холбоотой юм болсон болов уу гэд эмчид хандахгүй яваад байдаг. Гэтэл энэ заримдаа бодис солилцооны өвчин, чихрийн шижингийн урдалч гэдэг юм уу өөр юм асуудалтай холбоотой байж ах боломжтой. Тэгэхээр энэ болгоныг бид нэр дэлгэрүүлж ярина. А зүрх судасны эмгэг гэдэг маань өөрөө жишээ нь хөвчрөлтийн асуудалтай яагаад холбоотой болчихдгүү гэхэлэр би өмнө нь ярьж лээсэн одоо хялхсан судасны эрүүл байх гэдэг асуудал зүрхний эрүүл мэндтэй тархины одоо сус сарвах гэдэг ийм том том амь насанд аюултай том одоо эрүүл мэндийн эмгэгүүдээс өртчлэн сэргийлж болох нэг дохио болдог. Тэгэхээр энэ хоёр маань холбоотой гэдэг асуудал байгаа. Таргалалт ч гэсэндээ одоо чинь наснаас харин би өөр нэг асуух гэдэлээ. Таргалалт яагаад нөлөөлж ийнэ гэдэг. Тийм таргалалт гэдэг маань нөгөө эрэгтэй хүмүүсийн нэгдүгээрт насны бэлгийн даавар буурж байгаагийн нэг шинж болж ирдэг. Аа тэгэхээр нөгөө эрэгтэй хүмүүс ч гэсэндээ цэвэршилт гэдэгтэй адилхан бэлгийн даавар буурах юм үзэгдэл бас гарч ирдэг 45-аас дээш наснд. Аа тэгэхээр таргалах нойрны асуудал гэдэг юм уу энэ асуудлууд бэлгийн амьдралтай холбоотой ахна. Энийг бид нэр дэлгэрүүлж маш тодорхой ярина. За. За ахмаг болон өндөр насны эрэгтэйчүүд. За тэгэхээр бид нэр настай хүн болчоор бэлгийн амьдрал байхгүй юм шиг болчих юм шиг бодож байна. Азийн орнуудын хувьд бол ийм байна. Гэтэл энэ чинь Европ ч юм уу Америк болоод ирэхэр чинь 100 онд ойлголт байна. Тэгэхээр Азийн орнуудад ч бас бүгд биш байхаа. Би энийг бол жишээ нь Япон, Солонгосд бол маш их өндөр бэлгийн амьдралын хугацаа нь хожуу байдаг гэж бол судалгаанууд дээр бичдэг. Идэвхтэй байдаг шүү. Тийм, тэгэхээр идэвхтэй байдаг гэдэг маань хэрхэн одоо судасныхаа эрүүл мэндийг хамгаалж авч явж байгаа. Дээрээс нь илүүдэлж ин тамих хөдөлгөөн гэдэг ингээд бид нэр амьдралын зөв буруу хөвшлүүдийг хэрхэн яаж одоо өөртөө хамааралтайгаар амьдрах вэ гэдгийг ярих нь байна. За бас нэг хэцүү асуудал болохоор шээс хаагдах, гів гинтгэн шээж чадахгүй болох, эсвэл шээсээ барьж чадахгүй задгаарах гэдэг асуудал өндөр настай эрэгтэйчүүдэд. За дээрэс нь нөгөө төрөв булчирхан хавдар, хортой болон хоргүй хавдар нь энэ шээс хаагдах, шээс задгаарахтай холбоотой гарч ирдэг. Тэгэхээр тухайн хүнд өөрт нь илэрх шинжээр нь л бичсэн байгаа. Түүнээс биш тэр хүн төрөв булчирхад нь ямар асуудал явж байгааг тухайн хүн мэдэхгүй тийм ээ. Тэгэхээр шээс задгаарах, шээс хаагдах гэдэг бол төрөв булчирхан асуудал ахын. Тэгэхээр энэ асуудал дээр хэрхэн хизээ одоо эмийн эмчилгээ хийгдэх үү, хизээ мэс заслын эмчилгээ хийгдэх үү, мэс заслын эмчилгээний дараа юу анхаарах уу, мэс заслын эмчилгээнд орхоос юу өмнө юу анхаарах уу гэх мэтчлэн бид нар энийг дэлгэрэнгүйгээр ярих болно. Энэ шээс задгарах гэдгсэн чинь саяхан бид нар бас эмэгтэйчүүдийн хөвчлөлтэй холбоотой шээс задгарахын талаар ярьсан. Тэгээд нийтлэг нөгөө төрсөн хүмүүсийн хувьд гэх юм бол яг энэ нөгөө шээс барьдаг юмуд нь сулрах юм магадлал их байдаг. Тэгэхээр шээс задгарах энэ болчингийн асуудал эрэгтэй хүнд ч ялгаагүй бас байна. Тийм. Тэгэхээр хүний анатомийн хувьд одоо ижил зүйлүүд маш их байгаа шүү дээ. Тэгэхээр хэрцэнгийн буюу арцгийн ёроолны болчингууд сулрах гэдэг энэ эмгэг бол шээс задгарахад хүргэдэг байхна. А эрэгтэй хүнд нэмэлтээр тэрнээс гадна одоо нөгөө төрөв булчирхад авсагны хуйнаас болчингууд үргэлжилж байрладаг. Шээсний гадагшлуулах үйл ажиллагааг болон хадгалах үйл ажиллагааг төрөв булчирхаа одоо нөхцөлдүүлж яадаг. А тэгэхээр бид нар энэ дээр төрөв булчирхайтай холбоотой ямар шинж өөрчлөлт илэрх юм бэ? Хизээ яаж эмчит очих хэвээр имээ та хэдийн хугацаанд уух хэвээр ч гэдэг юм уу? Энэ ийм энгийн детальны мэдээллүүдийг бид нар дэлгэрэнгүйгээр цааш нь хөвөлнө. Тэгэхээр эдгээр бидний ярих гэж байгаа асуудал маань ганцхан эрэгтэйчүүдэд биш, тэр бүлийн бүх хүмүүс хамаатай гэсэн үг тийм. Харин тийм байна. Энд чинь ястаа дөнгөж төрсөн мэндэлсэн хүүхдээс ахуулаад одоо өндөр ахмын настай хүн үртэл бол одоо эрчүүд тохиолддог бүхий л нас насанд харилцан эдлэгүү бас өөр өөр үйлчлүүлж байгаа. Тэгэхээр онцлог байдаг учраас бид нар эдгээр асуудлыг дэлгэрүүлээд нас насанд нь цааш нь ярих болно. А миний хувьд бол маш тааламжтай. Ялангуяа эрчүүдтэй холбоотой бид нар чинь эрүүл мэндэд маш сайн анхаарах ёстой. Тийм учраас энэ төрлийн мэдлэгтэй байхгүй болохоор мэдлэггүйгээс болоод хийхгүй хинч хийхгүй магадгүй нууцлаг яваад идэх. Тийм хүмүүс тэгээд хүндрүүлчдэг. Тэгээд хамгийн сүүлд одоо бүр шээс хаагдсан үед нь гинт эмнэлэгт очихдаг. Ийм зүйл болж байна. Тийм эсвэл одоо бүр ингээд хүүхэд нь өргүүдэлтэй болчихсан үед одоо нөгөө эцэг их нь
бүр хажуу тий хүүхэд нь том болоод аа болох гээд идэг 20 30 настай болсон байдаг. Гэтэл тэр хүртэл ээж аав нь хизээч хүүхдээ эмчид авчиж үзүүлээгүй байж байгаа жишээний. Аа тэгээд эсвэл одоо нөгөө мэдээлэл байхгүй болохоор тэгэхээр би яагаад зөвхөн эрэгтэйчүүд биш гэдэг байгаа юм гэхээр эрэгтэйчүүдийг эмнэлэгт авчирдаг хүмүүсэл эмэгтэйчүүд л байдаг. Ээж нар байдаг, охтууд байдаг. Эхнэр нь байдаг, найз охин байдаг тий. Тэгэхээр энэ дэр бол зөвхөн Монгол ирчүүд ч биш ер нь дэлхийд даяараа ийм л хандлагатай байдаг учраас хүүхнүүдээ наашаа сууж ийн мэдээллийг сонсороо л гэж хэлмээр байна шүү. Тий. За маш их баярлаа. За баярлалаа. 7 онгийн даваа гарагт хэрэгэд болцъё. Тэгээд ахи болцъё. За баярлалаа.